Хүн хогийг сэвлээд байдаг үстэй. Тэгэхээр хүмүүс хогоо хаяж болохгүй байх нь нийцтэй, тийм ээ. Хүмүүс хогоо хаях нь буруу. Хүн ингээд дуу сонсонгоо явж исэн чинь нэг хүний хаясан болсон дээр гэшгэд авч гээд өвдгөөр шалбараад унч. Хог ил хаявал нөгөө салхинд хийсээд тэгээ нүүрэнд нь алдаад бактери орно штэ. Ядуу хүмүүс л хоёр хаядсан штэ. Ил. Тэгэд ажилшиг хүмүүс бол юм хог олоод хаячихдаг. Хогийн сав болоод хаячихдаг. Зарим муу хүмүүс ингээд цонхоор юм хаячихдаг шүү. Өө тийш газар ингээд хичгээ ил хаячихдаг. Хогоо хогийн савнд хаях ёстой. Ивээн тэтгэгч хайр түгээе Mobicom.